Улсын аймгийн тэс сумын Риад бөхийн самбо барилдааны дэлхийн аварга өшөө мөнгөн медалт Аз тэвийн аварга Монгол улсын начин Д.Жавзанжамяны нэрэмжит аймаг цэргийн цолтой 256 бөхийн барилдааны 3-ын ДАВААны зүүн талын тэргүү магнайд гарч ирсэн Говьялтай аймгийн богд сумын Риад Хэлчин спортын хороо электриком компани бүх аймгийн хур царслан бям бочрын цолыг Дундуг аймгийн дэлгэр зогцсомын Риад үндэсний бүхэн улсын засвал Омбус өрнгийн Монкватар баруун талын тэргүү магнайд гарсан өмнөгөө аймгийн өрмөн сумын Риад 5 толгой компани өмнөгөө аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн хур царслан шаудрын Дарханбатын цолыг Төв аймгийн Баян сумын Огуул үндэсний бүхэн улсын засвал Баасан хүүгийн цэрэн давгнаар дуутахад бэлэн болсон байна. Амбагчууд гараарай. Аймгийн ирсэн Батцэрэг, аймгийн ирсэн Батбаяр. Баруун талын мохин засуулууд сонсоод дөхийг амлая сонсё өрөнгөрөхөд Монгол улсын Улсын тэс сумын хэрэг самбохийн олон улсын хэмжээний мастер улсын начин Д.Жавзанжамяны нэрэмжит аймаг цэргийн цолтой огчууд оролцсон үчээд охи зүүн талын тэргүү магнайд Говьялтай аймгийн богд сумын хэрэг Хэлчин спорт хороо электриком компани бүх аймгийн харцаг бочр магнайд дэвэгч мандам бадрхан машид гайхамшигтай өргөн хуцадан дуудагч өнөдөн нэдэм байсагдантай одан дэмэн ардихан дундас хүчатаран онцгойрын шалгарч шантас шөрбөс өрдөн төрсөн уртсан шалмгай хуурны шогч цагдуудын вайсуудагч энэргэн цэнгэн вайрлаад би түгэбэл жавхаг урдуудагч эдэр задуу аймгийн хур царслан бям бочроо Хочет вахим барун дадин жегурт вага аймгийн арсан бацаргийн гамдан авч адан дэмэн үзэгчтэй хэн өмнө олмикийг оролдоодан хийж өнөг хүчийг үзэн барилдаагаа
Ашуға хымшықта ұрған ехі цадан дұдылық шынудан жылын майсығыдың та алан түмің артың қадында сынцығарын шадығырч шандыз шөріміз хүчетліні өрдің тұрсың сағы зәдегі матрулықч ене хымайыры цэнгет латымың тугамыл жоқлыңы өрділсің әмген хұрцарсындар қымбата Ayrılma. Uçtu hınzul tadınca gurtuğa ayağınga Ramgin zagı samın hariyat Amgin arslan batoyri gamdın avç Atan tümün artın hagımın Orum mekhi gurultudun hiç Uçi gutsum marilti Эрхэм өндөд үзэгчтэй Улсын аймгийн дэссэн мэриэ түүхийн сан барилдааны улсын хэмжээний мастер аймгийн алдар туяач Монгол улсын эчин дэчингийн Д.Жавзанжамяны нэрэмжит аймаг цэргийн цолтой бөгчүүдийн барилдааны 3-ын ДАВАА хэллээ. Зүүнлэн дэрэг омогнад аймгийн урд царсан Бямбачир баруунлэн дэрэг омогнад аймгийн урд царсан Дархан Батнар зүүн баруунлыг манлайсаар гарч ирлээ. Аймгийн урд царсан Бямбачирын цолыг дундуу аймгийн дэлгэр зүгтсэн мэриэд улсын засвал Монкватар аймгийн урд царсан Дархан Батын цолыг төв аймгийн зүүн модсон мэриэд улсын дэд засвал цэрэн давагнаар цолыг дуудлаа. Сайн бай Онгор аймгийн Улсын Батбаяр аймгийн урд царсан Дархан Батбаярын барилдаан барьцуулаас алцсаар явна Дархан Батарсан бай Онгорын Батбаяр ирсэн гамалсан. За аймгийн Улсын Ямаан даванд аймгийн Улсын дамдингийн тогтох чиргалыг амалж авсан ирүүхийн барилдаан барилдахаар орлоо. Ягаан задаг зөнгөр жуудагтай барилдаж байгаа. Өмнөг аймгийн хэрэг дөх аймгийн Улсын Ямаан урд царсан Мөнгөнбаатар цэргийн зам бачиргалыг амалжээ. Завхан аймгийн Идэрсэн Мариат дотоодын цэргийн 800 давдгуурын ялгуулсан компани бүх цаанаман гоё өсгөлтлөө Ховд аймгийн дарбисэн мэриэд бүрдэн говь группийн бүх аймгийн Улсын балдэр жамцын тайван аймгийн эчин намнан сэрэнгээр хоровдовлаа. Элэг бүсний мэрсэн сөнтөрч баруун талдаа хавираад өвдөшрөө дууллаа. Аймгийн урд царсан дангад бүхийн барилдааны 3-ын даванд аймгийн арцаг Батамдор чигэмэлж авсан 2 харьцуулаас алцсаар явна. Сөхватар аймгийн уулын мэриэд аймгийн арцаг Батамдорч ягаан задагтай барилдаж байна. Урд царсан Мөнгөнбаатар цэргийн зам бачиргал 2-ын барилдаан барьсан дрэгүү явна. Дотоодын цэргийн 800 давдгуурын ялгуулсан компани бүх цэргийн зам бачиргал Сайн Ховд аймгийн Улсын Бат сайхан бүхэн барилдааны 3-ын даванд аймгийн Улсын цэсрэн аймгийн зан мөнгө ирээдүйг амалж авсан ирүүхийн барилдаан барьсан дрэгүү жамна. Аймгийн Улсын ариун өмөргийн даванд дайн дэвчэнийг сумын зам Батбаатарыг амалсан. Аймгийн Улсын Бямбачир Дорног аймгийн өвсгөлсөн мэрэд аймгийн Улсын Батцэргийг амалж авсан ирүүх барьсан дрэгүү жамна. Хурцарсан сагват өмнөг аймгийн болгонсон мэрэд аймгийн эчин амар төвшин амалсан баруун талаараа дөрөв үлзэнлөгөө барьцаад авчээ. Дорнод аймгийн цагаан болсон мэрэд Дорны хүчтэн бүхийн дэвчэний бүх аймгийн Улсын ариун өмөрөнд давж сумын зам Батбаатар өвдөшрөөдлөө. Хурцарсан зэв сотномын даванд Сэлэнг аймгийн Мандалсамын бүх аймгийн эчин Батбаягийг амалж авсан ирүүхийн барилдаан хашлаг дулаат талбайг олж явна. Бат сайхан Улсын дахин дадаргшин суулгачлаа. Ховд аймгийн Боёнц мэрэд Орхон аймгийн цагдаагийн газар Монгол маркет компани Батуу констракшн компани бүх аймгийн Улсын Ямбарвын Бат сайхан аймгийн арцага Цэндэ юушин бачиргалаар 2-3 давж байна.
За хурцарсан Дангад аймгийн ардсага Батамдар чиг бөхийн барилдааны 3-ын даваанд амлсан Сүхбаатар аймгийн Улсын мэрэтөх Улсын мэрэт улсын алдарч шагдрын зэхүү аймгийн гэрсэн яма аймгийн гэрсэн тогтох жаргал 2-ын барилдаан барьсан дөрэгүү жамн хоёулаа ерөнхийдөө нуруу туруугаар бас ойролцоо дуухан юм 2 бүх барилдаж байгаа. За хурцарсан Сүхбаатарт өмнө аймгийн болгон сумын бүх аймгийн чин амар төвшин үжүүзэн барилдаж байна. Амар төвшин гэвдэж сайхан аралтай бүх харагддаг. Өмнө аймгийн болгон сумаас одоо Монгол улсын арцаг ишийн ламаажив гэж одоо 1967 оны үед уран сайхан барилдаанаар төмөн олноо баясгаж явсан Монгол улсын заан цолны энтэй арцаг бүхэн байсан. 3 дугаар сарын 18-нд өмнө аймгийн мэндвэр спортын газар дээр бол Монгол улсын арцаг ишийн ламааживын нэрэмжит Улсын аймгийн алдар цолтой өчид 128 бүхийн барилдаан болох юм байна. Орзарсан дархан Бат аймгийн гэрсэн ДАВАА Бат 2-ын барилдаан элиг үлсний барьсан дүрлээ. Баянгар аймгийн гэрсэн Бат 2-ийн хувьд бас Хурцарсан Дангад аймгийн ардсага Батамдар 2-ын барилдаан барьсан дөрөвгүй юм хурцарсан Сэв содном аймгийн начин Бат 2-ийг амлсан. Аймгийн начин Бат 2-ийг бас барьцгүй сөрхий дотор авирхны даамга хийдэг бөхөө. Аймгийн гэрсэн Цэсрэн аймгийн зам мөнхөр эдөг амлж авсан элиг үлсний барьсан дүрлээ. Болгон аймгийн хангалсан Мариат бүх аймгийн зам мөнхөр эдөө болгон анд бичэн дэрбэлтгэл сургуультай ээж барилддаг. Хурцарсан мөнгөн цэргийн зам Батчаргал 2-ын барилдаан элиг үлсний барьсан дүрчээ. 2017 оны бүх цэргийн баяр наадам дөрөлдсөн 256 бөхөөс үзүүрлэж цэргийн заанслыг үрдсэн бөхөө Батчаргал. Аймгийн гэрсэн борөвсөрөн бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн зан ганц очиг амлжээ. Сэвсгэрчний 336 дугаар анги Борхон өргөө компани аймгийн гэрсэн борөвсөрөн аймгийн зан ганц очиг амлсан. Цэргийн гэрсэн цэрэн догтох аймгийн гэрсэн цэдэн содном 2-ын барилдаан барьсан дөрэгүүл байна. За сүүлээ түрээдгөөс намжаад ард нь гарсан тавлаа. Өврөн аймгийн зүүн баян улаанс мэрэт алдар спортын ороо депот компани аймгийн гэрсэн цэдэн содном цэргийн гэрсэн цэрэн догтохоор 3 тавлаа. Сэнжигний барьсан сайхан өндөр сүүлээд авсан Сүхбаатарсан дахин дайрсан мэхэн гүйцээлээ. За Болгон аймгийн Монгол улсын Мариат нийслэлийн онцгой байдлын аврах анги MRTG компани бүх аймгийн хурцарсан өрнөх баярын Сүхбаатар аймгийн ард начин амар төвшингээр 3 давлаа. MRG компани бүх аймгийн хурцарсан Сүхбаатар сая давлаа. Аймгийн арсан Бат төвшин энэ даваанд аймгийн зан Гатсияг амлж авсан 2 бүхийн барилдаан Сэнжигний барьсан дүрлээ. Улсын аймгийн малчин смэрэдөх аймгийн зан Өвдөндөр Чингатсия цэнкэр зүдэг цэнкэр шуудагтай барилдаж байна. Хурцарсан Дангад аймгийн ардсага Батамдар 2-ын барилдаан барьсан дөрэггүй юм. За нарийн уцаар дэврээ дараар нь шад мордсон тахимтлаа. Ууланчмаа сайхан барьсан дүрч бала тогтоолоо аймгийн зам мөнхөрэтвэ. Тойруулаад алсын зөвөний барьсан дүрсэн. Дэсэн согтаа дургш өнтрөөд явахгүй л байх шиг байна. Тойруулаад алсын зөвөний барьсан дүрээд авсан аймгийн зам мөнхөрэтвэ. Сараар нашиж мортод хутгсан хутгаа дүрс хутгаа малтарлаа. Говьсомбор аймгийн Ариато Чорын богдын хүчтэн дэвжээний аймгийн арсан Энгтри Мөнхбаатар аймгийн зан Эрдэнэ сайхнаар 3 давлаа. Ард Эвсэглын 96 жилийн огоор Говьсомбор аймгийн баяр наадамд 256 бөхөөс өрүүлж аймгийн арсан цалыг өрдсөн Мөнхбаатар арслан 3 даваа төгтөөрлөө.
аймгийн арсан бөрө угард бөхийн барилдааны 3 индамад аймгийн шин сум явтыг амлжээ. Болгон аймгийн хангалсан барит болгон дэвжээнэг аймгийн зан нэмсгийн мөнхөрөт аймгийн арсан цэсрэнгээр 3 давлаа. Сэлэнг аймгийн мандалсан барит хамун хан бөхийн дэвжээнэг аймгийн чин Батуйг аймгийн урсарсан цэвэс содномор сая 3 давлаа. аймгийн арсан отхон дөгсөг юм барилдааны 3 индамад аймгийн зан лавг сөрөнгийн отхон баатрыг амлж явсан дэлгэсний баруун унгарталд барилдалтай өжүүлсэн барилдаж байна. аймгийн арсан ДАВАА очир аймгийн арсан пөрөв жаргалыг амлж явсан. Горцарсан мөнгөн баатар цэргийн зам бачиргал хоёрын барилдаа элэг үсэнжигний барьцтай байна. Ингэж угадаг донгуйлтад атчих үйтэй. аймгийн зан нэмэртэн аймгийн зан төмөн дэмбэрэл хоёрын барилдаа элэг үсний барьцсан дүрчтэй. аймгийн арсан бөрө угард аймгийн шин сум явтнаар барьсан дрээгүү дуга. За зүүн дахин дайрсан арган суулгачлаа. Аранга аймгийн хотонцсон барит бөхөлөг тавьж автовишн сервис компани аймгийн арсан лам сөрөнгийн жамбал аймгийн арсан зоригт баатраар 3 давлаа. Биер жижигч усал тун хийцтэй барилдаг бөхтөө жамбал арслан. аймгийн зан нэмэртний барилдаан за баруун талд хавираа түрээд хөөсөн давлаа. Нэмэрт нь өөрөө ихэл чавираа тэн дээр зөрүү чавируулаад тэн зөрүүлдэ тэрчин дүрээд арчиж байна. Болгон аймгийн орхонсон Мариат хилчин спортын хороо болгон хаан дэвч каратиш компани аймгийн зан болгон эрдний төмөн дэмбэрд аймгийн зан нэмэртнэр 3 давлаа. За говьсон аймгийн орсон зайлж мушгаад бөхийн гүйцээж байна. Сэвсдүчний 334 дугаар ангийн бөх аймгийн арсан бөрөв сөрөн давж аймгийн зан ганц хожовдөг ширээ одлоо. Амингасан 2 дартын эвслийн 71 жилийн он баяр наатмаар Монгол улсын начин зөвлөрсөн Увс аймгийн дэс барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн алдар туяач улсын начин Д.Жавзанжамяны Жавзанжамын ахтан нэрэмжит барилдааны тохиолдуулан эрүүлэн хаз жаргалын Норвегийн хамгийн сайн сайхан бүхнийг хүссэн өрөө Америк нэгдсэн улсын Лас Вегас хотоос Монгол улсын начин авир мэдийн эрхэм баяр цэргийн начин эрдний цэрэн чимэд аймгийн зан төгс жаргалнараас баяр өгж мэдлэгээ дэвшүүлжээ. Горцарсан мөнгөн баатар зодогных нь ар шилэн дээрээс бүр дээлжлээд хавраад авсан барьцтай барилдаа өргөжилж байгаа. аймгийн арсан догтох жаргал аймгийн арсан яма хоёрын барилдаан зэнжигний барьсан дүрчээ. Сүхбаатар аймгийн Улсын Мариат бөх аймгийн арцаг Батамдорч 3 удаа тогтоорлоо. Анхны их хурд уралдаанд хурдан хол азаргаан айргийн 3 хурдлуулж байсан Шагдар Уяачин зэхүү аймгийн арцаг Батамдорч аймгийн арсан уугандамаа бөх барилдааны 3 индаманд аймгийн арцаг инх сайхныг амлжээ. 2 өхийн барилдаан барьсан Өвөн мөнгөрт нь арслан ганц хожирслоо хоёрын барилдаанч мөн тодорхой барьсан дрээгүү явна. аймгийн арсан өсөх хоёр бүхэн барилдааны 3 индаманд Увс аймгийн яргалсан мэридөх аймгийн арсан цогтоогийн мөнгө хоёрыг амлж авсан. Дэлгэсний баруун унгарталд барилдалтай өжүүлсэн барилдаж явна. ДАВАА ачирсан бүхэн барилдааны 3 индаманд аймгийн арсан пөрөв жаргалыг амлсан. За нэрхэн баяр арсан барилдаан зүүн талаараа дөрвөлн зулгоо барилцаад авлаа. Хос баяр арсан барилдаан бүхэн барилдааны 3 индаманд аймгийн начин инксар уулыг амлсан. Говьлт аймгийн дэлгэрсэн мөрөө сүлдмийн дэвэр спортын ороохан тайшир дэвчээний бүх аймгийн арсан тогтох мэндийн сайхан жаргал аймгийн начин өлцийн сайхнаар 3 давлаа. За батны марслан зүүн талаараа зулгоо барилцаад авсан. Аранга аймгийн батсан гэлсэн мөрөө бүхэн жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер үндэсний шигшээ багийн дамирчин аймгийн зан лавг сөрөнгийн отхон баатар аймгийн арсан отхон дөгсөөр 3 давлаа.
аймгийн арсан өдөр болго бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арсан ангич хэрэглэг амлж авсан 2-ын барилдаан сэрүү байдлаас барилдаа өргөжилж байгаа. Хос 2 арсан аймгийн начин ангис сэрүүлэг амлсан өгөөл явна. За зүүн талд Мошка төрсөндөө пүрвгээр дэрсэн. Савхан аймгийн баян дэс мэрэт мөнхөд аштын зам гамбаны бүх аймгийн арсан пүрвгээр аймгийн начин сумья батара. Горов давлаа. За 2-ын барилдааныг удаашруулсан байдлаас харуулж магадгүй их л божигнсан сайхан барилдаан боллоо. За Улсын аймгийн хэрэгэлсэн Мариата аймгийн арсан зогтоогийн мөнх 2 төв аймгийн арсан өсөх үеэр 3 давжээ. 2-ын барилдаан сая дэлгэцэнд бол орсонгүй. Хөвсгөл аймгийн шинэдэрсэн Мариат Эрдэнэт болгоны сахилгаан намжуулах сүлжээ төрийн өмчөд өвцөд гамбаны бүх аймгийн арсан Цэрэнбатын сандаг дөрж аймгийн арсаг чин тулгаар 3 давлаа. Жинхтэй бяртаа сайн барилдаж байгаа бүх заа нараар нь мордод тавьж давлаа. Улсын аймгийн дэс мэрэс үлдэвийн дэвэр спорт Европын овсын ургаалын бүх аймгийн арсан сэдэн дөржи мөнх 2 Ховд аймгийн алтай сумын бүх аймгийн зан хишиг бутыг 3-ын даваанд дамлаж барилдаа давлаа. Араар нь мордод тавьж давсан сая. Зан ДАВАА чирсэн бүрв жиргаларсан 2-ын барилдаан баруун талдаа суугдсан ДАВАА чир. Асал их зоримог дайчин барилдаантай бөхтөө ДАВАА чир. аймгийн арсан Батны аймгийн зан оргил баатар нарын барилдаан зүүн талаараа дөрвөн толгой барилцаа давсан. Хос 2 арслан аймгийн начин ангисар 2-ын барилдаан барьсан дөрэгүү луга. Бөхийн барилдааны 3-ын даваанд аймгийн зан ангитрийн баасан жив аймгийн зан Эрдэнэ үлгийн анги хамгаалan 2-3-ын даваанд үжүүлсэн барилдаж байна. 2 хэлэг үлсний барьсан дөрлөөдөө. За хурцарсан Мөнгөн Баатрын барилдаан элэг үлсний барьцтай барьцадарлаа. аймгийн хурцарсан Дархан Бат бөхийн барилдааны 3-ын даваанд Баян-Хонгор аймгийн арсан Батбаярыг амлсан Батбаяр арслан одоогоос 14 жилийн өмнө Баян-Хонгор аймгийн Баяр наадам төрүүлж аймгийн арсан цолыг үрдсэн бөхөө. Асал олон жил барилдаж байгаа улсын баяр наадам нэлээд хэдэн удаа бас 3 давж 4-ийн даваанд өвдөгшөрөөдөж байсан. Аймаг цэргийн цолтой бөгчүүдийн барилдаанд үсгөрүүлж байсан арслан. За тэр холоос давхар тохоод дуудлаа. Баян-Хонгор аймгийн арсан Батамгалангийн барилдаан байна. Баруун талдаа нэг давхар ачих гээд дуудсан. Хурцарсан Мөнгөн Баат цэргийн зам Батчаргал 2-ын барилдаан баруун талаараа золгож шуудагдсан барьсан дөрж барилдгаар боллоо. Савхан аймгийн Идэрс мэрэд өгсөн шуудагны өрсөн тойрож хататлаа. Баруун удгөрөнд дотор навир шихатаа давж байна. Өмнө аймгийн өрмөнс мэрэд 5 толгой өвцөд гамбаны аймгийн урсарсан Дархан Бат Баян-Хонгор аймгийн арсан Батбаяр давлаа. Хөвсгөл аймгийн бүрэн догтгсон Мариа Тух аймгийн зан ангитрийн баасан жив аймгийн зан анги хамгаалангаар 3 давлаа. За энэ 2 зам баг 3-ын даваанд тунсын болоо та. За тийм байна тунсын байна. Аранга аймгийн арсан Мөнхөрд Нэнти аймгийн Бэлдэ сумын бүх аймгийн арсан ганц 2-ын барилдаан барьс төрдөө бэлдсэн. За Оргил Баатрын хувьд бол давхар шуудагны барьсан дөрсөн Батны марсантай барилдаж байгаа. За баруун сантаа тоогдоод давлаа. Улсын аймгийн дэс Мариат хууль сахиулгын сургуулийн Ариа соён бэлсвар сургуулийн төвийн бүх аймгийн арсан Хүрэл Баатрын Оргил болдо сумын зам Батсуураар 3 давлаа. Аранга аймгийн Тарэц Мариат сумын зам Батсуурт өдрийн барилдаанд 2 давж 3-ын даваанд бас Оргил дарсантай нэлээд сайн барилдаж унлаа. Хурцарсан Мөнгөн Баатар цэргийн зам Батчаргал 2-ын барилдаан шуудагны барьсан дөрсөн барьцадарлаа. За дахимдаа дайрсан Синжигний барьсан дахимдаа даргсан суулгачлаа. Улсын аймгийн ховдс мэрэд бүхийн овсны ургаалын бүх аймгийн начин лавг сөрөнгийн ангисар улавж Говьлтай аймгийн арслан Хосбаяр өвдөгшөрөөдлөө. За тэр цааталд Говьлтай аймгийн Даривс мэрэд тантай ширдэвч эрчим хүчний электрик компани бүх аймгийн арц галбадрахын ган дулгадавж Баян-Хонгор аймгийн арслан Батамгалан өвдөгшөрөөдлөө. Хурцарсан Мөнгөн Баатар цэргийн зам Батчаргал нар зүүн талаараа золгоо шуудагдсан барьсан дөрсөндөө Яртаа сууртай арсантай басал тулж сайн барилдаж байна цэргийн зам Батчаргал. Арсан догтох жиргал аймгийн арсан Яма 2-ын барилдаан барьс төрдөө бэлцээд байгаа.
Замарто түрээд хөөсөн давлаа. Сэлэнг аймгийн орхон тулсан мөрөө таван хан бөхийн дэвчээнийх аймгийн зансаг хотын оргил баатар давж Хөвсгөл аймгийн арбадаг сумын бүх аймгийн арсан батны мөвдөг широдлоо. За энэ камагадан өөрөө хутгаан дээр хөлөө авч машгаад дороо ийдсэн байна аймгийн зан баасан жив хоёрын барилдааныг удаашруулсан байдлаас харууллаа. Улсын аймгийн дэсэн мөрөөдөх Монгол улсын Д.Жавзанжамяны 1983 оноос эхлэж үндэсний бүхийн барилдаанаар хичээлж эхэлсэн 1985 онд үндэсний бүхийн өсвөрийн 15-аас 16 насны улсын аврал сургууль тэмцээнд төрүүлж алтан медаль үрдэж бүхийн гараагаа хэлж байсан түүхтэй 1987 онд 17-аас 18 настай бөхчүүдийн үндэсний бүхийн улсын аврал сургууль барилдаанд төрүүлсэн 1988 онд 19-с 21 настай бөхчүүдийн залуучуудын улсын аврал сургууль тэмцээнээс мөнгөн медаль 1989 онд 19-с 21 настай бөхчүүдийн улсын аврал сургууль тэмцээнд төрүүлж алтан медалийг үржсэн. 1992 онд ардын эвсгэлийн 71 жилийн огор 3-ын даванд мөнгө чиргал начин 4-ын даванд улсын ярцаг намсраа живийг 5-ын даванд улсын зан аймаг авдаг ширээ дуулж Монгол улсын нийтийн цолыг үржсэн. За ДАВАА ачаар түрээ дайрсан мордлоо зүүн талд мордоо тоосон пөрөв жиргалж уулан сайхан судалж биеийн тогтож байна. Баруун талаараа давуулаад томбор айдах барьсан жилжлээ. За дагтах жиргаларсан мушигсан мушиган дээр зөрөөд мушигчж байна аймгийн арсан юм а. Өмнөг аймгийн ноён мөрөөд хилчин спорт хорооны бүх аймгийн арсан Эрдэнэбатын юм а. Аймгийн арсан тогтох жиргалаар 3 давлаа. Тогтох жиргаларсан уулан барилдааны эхлэл их сайтай барилдадаг төгсгөл дээр нь жоохон тийм суларч барилдадаг юм онцлогтой бүх юм. Гурзарсан мөнгөн баатар давхар шуудагны барьсан дөрсөн барьсны хөдөлгөөн хиллэ бодолтой болж тэ. Цэргийн зам бачиргалын баруун гаруул үндэсэндээ барьсан муутай юм. Ирүүхийн барилдаан барьсадарлаа. За зүүн талдаа мошга төрсөн байна, хөмөрч мошга төрсөн байна, пөрөвгөр дөрслөн. Горзарсан дархан бат баян аймгийн ирсэн бат хоёр нар баруун талаараа золголоо бат хоёр ирсэн бол өөрөө баруун талтай дархан бат зүүн талтай ийм хоёр барилдааны онцлогтой ийм хоёр бүх барилдаж байгаа. Бат хоёр ирсэнгийн өөрийн үндсэн мөхөлийн барьцнаас л баруун талдаа татаж хавирх мөхийг ус мөлийн даамга хийдэг. Ерөн шуудагны барьцнаас хавирх мөхөрийн алдартай өгөл Улсын аймгийн зүүн говьс мөрөөд Монгол улсын ирсэн Жамблын хайд бугай бол гайхамшигтай сайхан хавирдаг байсан гэж үеийнх нь бөхчүүд одоо бөхчүүд бүх сонирхолтой бол ярьдаг. Төв аймгийн өндөр ширээдсэн мөрөөд сүлдвийн дэврэ спорт орооны бүх аймгийн арсан өдөр болго аймгийн арцаг ингэж чиргалыг амлж авсан баруун талаараа золгоо шуудагдсан барьсан дүрлээ. Бөхөнчлөд барилдааны олон улсын хэмжээний мастер ТV дэлхийн олимпийн наадамдчид оролцсон ийм бөхөө. За баруун талдаа машгаа дутууж чön өдөр болго гарслан. Аранга аймгийн арсан мөнгө хөрдөн Гэнти аймгийн Биндэрс мөрөдөг аймгийн арсан ганцоо хоёрын барилдаа элэг үлсний барилдаа барилдаан өргөжлөсөөр явна. За ДАВАА ачаар мордоод мөхийн гүйцээлээ. Хөвсгөл аймгийн их улсын Мариат сүлдвийн дэврэ спорт орооны бүх аймгийн арсан Батбаярын ДАВАА ачаар аймгийн арсан пөрөв жиргалаар давлаа. За бараа хонгодоод мөхийн гүйцээж байна. Говьлт аймгийн Цэлс Мариат хан тайшир дэвчээний бүх аймгийн арцаг анги сайхан аймгийн арсан ууган даваагаар 3 давлаа. Төв аймгийн өндөр ширээдсэн мөрөд бөхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арсан дор чандын хөдөр болго аймгийн арцаг анги чиргалаар сая 3 давсан. Горсарсан мөнгөн баатар аялцах барьсан сонгож барилдаж байгаа. Өргөлөө давлаа. Горсарсан мөнгөн баатар давж цэргийн зам бачиргал өвдөг широдлоо. Алдар спортын хороо Е-март компани бүх Горсарсан мөнгөн баатар баттавшин гарсан зүүн талдаа нэг давуулж магадгүй дээ. Өөрөө зүүн талтай бүх ганцоо жирсэн аймгийн гарсан мөнгө хэрднэр баруун талаараа золгосон. Мөнгө хэрднэрсэнгийн онцлог бол дандаа хөлмөхөр хавирах хутгах өхөөлдөх мөхүүдийг голж идэг юм барилдааны онцлогтой арслан.
За Баянгар аймгийн ирсэн Батбаярын талаар аялцах барьсан сонгож өрөлт харуулжээ. Батбаяр ирсэн бол өөрөө баруун талтай учраас хэний зүүн талд нь аялцах барьсан сонгож барилдаж байна. Эндээс мордох юм уу хавир амихан хийж магадгүй. Олон жил барилдсан барилдааны сурц туршлага сайтай дарсандаа. Тэгээд дээр нь бас баруун талтай үнийг амлсан байна. Барилдаанд хаархааргүй хүн бас 3-ын даванд амлсан байх шиг байхын дархан Батарслан. Улсын аймгийн дэс мэри бөхийн сан барилдааны улсын хэмжээний мастер аймгийн алдар туяач улсын Д.Жавзанжамяны найзтай нэрэмжит барилдааны тохиолдуулан энэ ровогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж улсын алдар туяа солиуртгийн өрөөлийг өргөн дэвшүүлье. Улсын аймгийн малчин мэрэд Монгол улсын начин Улсын сумын начингаас найз гэж мэдлэгээ дэвшүүлжээ. Аймгийн арсан Баттавшин аймгийн зан атсия баруун талдаа суугдаж мөшиглээ. Улсын аймгийн малчин мэрэд бүхийн өвс нургалын бүх аймгийн зан төвдөн дэржийн атсия цэнхэр зодог цэнхэр шуудагтай барилдаж байгаа. За ганц хожирсан мөнхөрд нарс хоёрын барилдаа шуудагдсан барьсан дүрсэндээ. За ганц хожирсан зүүн талдаа мөшгөөд мөхийн гүйцээлээ. Хэнти аймгийн бэндэрс мэрэд хилчин спортын ороохан хэнти авраг дэвчээний бүх аймгийн арслан гүр зулын ганцоож аранга аймгийн арслан мөнхөрднэр 3 давлаа. Таан Баянгар аймгийн арслан Батбаяр хаялцах барьсан сонгож барилдаж байгаа. За баруун хотгоо механик хавир амиг хэлэрж магадгүй та Батбаяр арслангаас. Хавирлаа. Хорсарсан дархан Бат аймгийн ирсэн Батбаяр хоёрын барилдаан барьсадарлаа. Аймгийн хорсарсан дархан Батын талаар аялцах барьсан сонгож өрөлтөөр боллоо. Аймгийн ирсэн Баттавшингийн барилдаан баруун талаар анзалгоо шуудагдсан барьсан дүрлээ. Баттавшин ирсэн бол өөрөө зүүн талдаа давуулж уйдах мэхийг мэдэн даамга хийдэг бөхөө. Хэдийн цэргийн дэг 257 дугаар анги хөвсгөл эрчимч компани бөх. За дархан Батарсан дүрээ тгөөл араар нашаад мордлоо. За ингэж урагшаа өнтөрч урагшаа хөлийн шиг араар начиж мордчих гээд байх шиг байна дархан Батарслан. Батбаяр арслан гэвэл барьсан голжсон ч гэсэн бас сайн левелдэ тогтож байна. За араар нашаад мордсон давлаа. Өмнө аймгийн өрмөнс мэрэд улсын начин шоутрын хөө аймгийн урс арсан дархан Бат тавж Баянгар аймгийн арсан Батбаяр өвдөг широодлоо. Баттавшин арсан талаар аялцах барьсан сонгож өрөлдөж байгаа түрээ тгөөлөө авирч мордоод давлаа. Хэдийн цэргийн дэг 257 дугаар анги хөвсгөл эрчимч компани бүх аймгийн арсан Баттавшин аймгийн зан атсиягаар 3 давлаа. Улсын начин Д.Жавзанжамяны нэрэмжит аймаг цэргийн цолтой бөгчүүдийн барилдааны 3-ын даваа өндөрдөж байна.
За Улсын нутгийнхны сэр цохох донаатан гэж бүхэн өргөнд уралсан ирсэн үзэгчдийн дундаас одоо нэлээд хэдэн залуучууд гарч ирж энэ сэр цохох тэмцээн зохион байгуулж байна. За одоо улсын ярцаг Батулцын зохих гэж байгаа бололтой. Монгол улсын эдэр залуу харцаг баяр хөөргийн Батулцын зохихоор бас энэ зэрэг гарч ирсэн байна. Энэ бас төршлөгтэй хаа Батулцын. За Батулцын харцгийг зохихын хоёроо за нэг эв жоохон тиймэрхүү байна шүү. Ер нь бол бас сэрийг хар хүчээр биш их эвдүүгээр зогж байгаа харагддаг шүү. Зүгээр магадгүй та нар харж байгаарай. Энэ дотор энэ гарч ирсэн 10 залуугийн хамгийн туранхай биетэй нь уг цохиндоо. Тиймэрхүү тохиолдол их байдгийг шүү. Зогцсон уу? Мулт зогцсон биш. За дараагийнх нь манай Батсайхан, Будагийн Батсайхан гэж аймгийн харцаг залуу байна. За Батсайхныг зохихыг харъя. Ер нь бол харж байхад бол гар нь бас лучууд ланжигар сарвуутай манай Батсайхан. За ингээ сэр хэр байх нь вэ? За Пүрүүжөө гэж энэ Улс аймгийн бөхийн тайлбарлагч. Ер нь фэйсбүүк ухдаг хүмүүс бол андахгүй дээ. Юу л байна бүрүүжүү тэгэл оруулж ил байдаг нөхөр штэ. Одоо ингээ сэр хэр зөгтгийг харъя. За яг энэ байхгүй юу да. За ингээ харьцуулах юм бол ялгаагүй мөн үү? Гэхдээ энэ бол эвтэй хүнд бол гайгүй сэрэн шүү. Том мөртлөө дотроон баг тийм чөмөгтэй хөндөй зайтай юм шүү дээ. За дараагийнх нь одоо дараа 3 сэр байгаа гэж байгаа шүү дээ. Бооцооны мөнгө нэг юм уу? Чи нөгөө хоёрыг яах гэдэг шиг. За баярлалаа. Энэ гурваас сонгоод та бүхэн нэгийг аваад тэгээд хугалж болох хөстэй байсан. Бооцооны мөнгө бол нэг байгаа учраас одоо ингээ боллоо. Баярлалаа. Та нарт боломжийг бол олгосон. За буцаад өгөхөө. За баярлалаа. За гэлээ. За ингээ та бүхнийг судалдаанд тухлаад өөхөө цэнгийн үзгийг хүсэж байна. За өнөө жилийн энэ сайхан барилдааны төрөө бүх бол 12 жилийг өөртөө агуулсан хүч тамирын бэлэгдэл болсон атан тэмээгээр төрөө бүх байлгадах ёстой байгаа. За ингээд бөхчүүдэд спортын өндөр их амжилтыг хүсэн өрөөё. Дөрвийн ДАВААны оноолт гарчээ. Та бүхэн дэлгэцнээ санардно. За бөхийн барилдааны дөрвийн